Хөөх, сайн юм аа. Колин мөн байх аа? Нээрэн үү? Миний нэрийг санахгүй байгаа юм уу? Энэ ангид байнга ярилцдаг байж юу? Магадгүй чи тийм их сэтгэгдэл төрүүлээгүй байх. Нэгдүгээр ангийнхан, сайн сонсоорой. Бид та нарт Rainbow ахлах сургуульд орсны бэлэг өгөх гэж байна. Манай Color Block үдшилтэхийн урилга. Өнөө оройн 8 цагт төв танхимд. Тэнд уулзъя. Бас сайхан хувцаслаарай. Бид муу зүйл хүлээж авахгүй. Үдшилэг би бэлдэх хэрэгтэй байна. Яг одоо. Одоо ч. Тэрний буруу биш ээ. Зөвлөхүүдийн үдшилэг галзуу болдгийн. Бүр ч галзуу байх болно. Миний найз Папи DJ хийх болно. Тэнд уулзах уу? Чи бид хоёр бүжиглэх юм уу? Би зөвшөөрч байна. Гайхалтай. Энэ удаа нэрийг чинь санах үгүйг харж ил вий. Wildlife тавтай морил. Violet би. Орой болох үдшилтэд сэтгэл хөдлөөд байна. Бас энэ охин болцоотой. Гайхалтай. Янзтай. Таалагдж байна. Тэгэхээр бид AUD-ийн сэтгэгдлийг хөдөлгөх ёстой. Бас чи тэр залууд сайхан харагдах ёстой. Зүгээр ээ. Би шинэ төрлийн неон уруулын будгийг туршиж үзэхийг хүсэж байна. Хаштаг зоригтой. Юу өмсөхөөс шалтгаална. Бодсон юм байгаа юу? Би ирлээ. Хаалга тогшид сураагүй юм уу? Хамаагүй дээр Эври биднийг студид нь очиж болно гэсэн. Тэр бидэнд өөрийнхөө цоо шинэ загваруудыг харуулна гэсэн. Янзтай. Бодитоор уу? Хадагтай нараа, миний студид тавтай морил. Би шинэ загварууд бүтээж байгаа. Тэд өмсөхөд бэлэн болоогүй ч гэсэн та нарын color block үдшилтэд өмсөх хувцсаа бүтээхэд чинь хэрэг болж магадгүй гэж бодож байна. Эсли. Орцгоо хонгороо ороод үз. Хөөх. Ай ямаа. Ёстой халуухан. Энэ ямар вэ? Тийм? Үгүй. Шууд л төгс. Үдшилтэд төгс тохирно. Болзоонд ч гэсэн төгс. Руби, чи болзоотой юм уу? Руби шинэ найз залуутай болсон. Тэр миний найз залуу биш ээ. Одоохондоо. Хөөрхөн юм аа. Руб болзоотой бас Sky найз залуутайгаа явна гэсэн. Давхар болзоо. Хөөрхөн биш гэж. Өнөө оройн та хоёр шиг хөөрхөн биш ээ. Тэр залуус өөрсөддөө маш сайн анхаарах хэрэгтэй. Учир нь та хоёр өнөөдөр үзэсгэлэнтэй байх болно. Санаа авсан уу? Цочирдмаар. Тийм ээ, гоё юм. Чи үнэхээр авьяастай юм аа, Эври. Ойдол чи их цэвэрхэн юм. Би энэ хүрмийг үдшилтэд өмсвөл үхэх болно. Шууд утгаараа яг энд үхсэн. Таалагдсан бол сайн байна. Гэхдээ энэ хувцснууд бүжгийн талбайд бэлэн болоогүй байгаа. Удахгүй. Гэхдээ арай болоогүй. За, нэгдүгээр ангийнхан color block-д бэлдэх цаг болж байна. Бид ямар ч алдаагүй загваруудыг хүлээж байгаа шүү. Ялангуяа манай DJ-гээс. Чи бэлэн үү, Пи? Ийм зүйлийн дараа юу? Тийм ээ. Явцгаая охидоо. Явъя, Сани. Би эргээд ирнэ. Зүрх харагдаж байна. Үдшилэг сайхан болж байна шүү. Папи үзүүлж өгч байна. Сайн уу, Папи? Хөөе, манай найзуудын нэг нь уух юмны дэргэд байна. Би удахгүй. Манай охид ирж байна. Сайн уу? Чи зүгээр үү? Хөөх, өөрийгөө хараач. Чи гайхалтай харагдаж байна. Та нар Скайларын найз залуутай зөрчихлөө. Тэр эргээд ирнэ. Чиний болзоо хаана вэ? Хайж олцгоё. Өнөөдөр Wildlife дээр Рубигийн анхны том болзоо. Бид энийг үнэхээр камераар хийх юм уу? Тийм ээ. Энэ хамгийн халуухан цуврал байх болно. За яах вэ? Явж тэрнийг олоод онцгой болзоонд эргүүлж авчиръя. Rainbow ахлах сургууль дээр би хүндэт хүн шүү. Удахгүй уулзъя. Сайн уу? Сайн уу? Чи галзуу харагдаж байна. Хүлээгээрэй. Чи бичлэг хийгээгүй үсттэй. Үгүй ээ. Чамайг зөвшөөрсөн бичигт гарын үсэг зурхаас өмнө хийхгүй. Үнэнийг хэлэхэд би бичлэг хийх дургүй. Наадахаа зүгээр л устгачихаж болох уу? Сайн уу? Охидоо, энэ бол миний болзоо Колин. Колин, энэ бол миний тэсрэх бөмбөг шиг багийнхан. Сайн уу? Юу вэ? Муу шүү, маш муу, маш муу. Хөөе, уучлаарай. Би хүмүүсийн дунд төөрчихлөө. Колин, Чи миний болзоо залууг таньдаг юм уу? чиний болзоо? Колин бол миний найз залуу. Би зөвшөөрлийн бичиг олчихлоо. Юу? Нээрээ тий. Бал хэрэгтэй юм байна.